За 4431-ийн логарифмын тэгштгэл тайлбарлана. За логарифмын тэгштгэл тэнцвэл биш. Бодохдоо бүгд тэ заавал тодорхойлмоч аа. За тодорхойлмоч нь логарифмын ард байгаа учраас 5x6-ийн куб зэрэгтэй илэрхийлэл маань заавал эерэг тох ёстой. За энэ ингээд авц учраас авахгүй хоёр дахь нь 1-ийг бахах нь x. Логарифмын ард байгаа учраас 1-ийг бахах нь x. Тэгэсэх байх хэвээр. За энд x-ийн 6 зэрэгтэй. За логарифмын ард учраас x-ийн 6 зэрэгт маань эерэг тох хэвээр. За 6 зэрэгт нь ч угаасаа эерэг гэсэн үг тий. За куб зэрэгт нь тэгэсэх юм аа чинь 5x-аас нь 6-аа тэгэсэх гэсэн үг. 1-ийг бахах нь x-ийн эерэг тох хэр 1 эерэг том чинь x эерэг тов. За энэ эерэг том чинь x-ийн 6 зэрэгт эерэг учраас энээр огцолцоход хангалттай. За эндээс 5x бол 6-аас их x нь тэгэсэх. За хоёр талын 5 тавахаар x маань 6 квахан 5 буюу 1.2-оос их юм байна. X маань тэгэсэх. Тэгэхээр огтлцолт манай x бол 1.2-оос их тоог нь авнаа. Тэгэхээр жишээлбэл e-р болохгүй юм биш 1 гэдэг хариу орсон байна. Тодорхойлмож талах. За одоо бодлогоодно. За бодлогоо дотор бүгд тэрэ энд нэг квадрат гэсэн зэрэгтэй. Энд байгаа нэг ингэж харъя. Энэ бол логарифмын зэрэг гэсэн үг шүү. Энэ логарифмын зэрэг нь. За тэгэхээр бүгд эхнээс нь хэлбэрчлээ. Тэгэхээр зэргээ бүгд нь юу гүчж үхэ гэхээр логарифм 3 суртай 5x6-ийн куб зэрэгтийн гадуур нь квадрат гэсэн үг. За хасах нь логарифм 3 суртай 5x6-ийн гэд. За энэ логарифмын ард байгаа тоо зэрэгтэй тоо куб зэрэгтэй тоо юм байна. Тэгэхээр логарифмын ард байгаа тооны зэрэг уршаа үржигднэ. За 3 гэдэг уршаа хараад байна. Үржих нь. За дараагийнх нь энэ ч юм уу 6 нь уртаа үржигднэ. За гэхдээ энэ 6-г уршаа гарч авах нэг асуудал байна. 6 үржих нь логарифм 3 суртай гэсэн. За тэгэхээр би x-ийг хэрвээ эерэг сүр гэж мэдэхгүйсэн бол x-ийн модуль гэж үлдэх хэвээр. Гэтэл манай дотор л мужаар x маань угаасаа 1.2-оос эерэгтэй учраас 6-г уршаа гаргахад асуудалгүй. За дараагийнх нь хасах логарифм 6 нөхөш. Тэгээд 3 суртай x-ийн 1-ийн за тэр квадрат зэрэг маань манай 3 суртай x-ийн 1-ийн квадрат наа гэсэн бичлэг шүү. За та бүгд эхнээс нь яцлаа. Дахиад энэ тодорхойгоо 3 урагшаа гаргах чи. Тэгэхээр манайх 3-ны 4-ийг үрчгэн. Зэрэг өсөн 3 маань урдаа үрчлэхээр 3-ийг үрчгэн логарифм 3 суртай 5x6-ийн маань квадрат наа гэсэн үг. Хасах нь. За энд байгаа 2 коэффициентийг үрчүүлчих бүгд. Тэгэхээр 18 үрчгэн логарифм 3 суртай 5x6 маань үрчих нь логарифм 3 суртай x. За энд болохоор хасах 6 нь байгаа. А логарифм 3 суртай x-ийн 1-д маань x-ийн хасах 1 зэрэгтэй. Тэгэхээр хасах 1 зэрэг маань уршаа үржигдээд юм болчихно. За тэгэхээр бүгд ингэ хараалаас чинь хоёр адилхан юм яваад байна тий. 3 суртай 5x6, 3 суртай 5x6. Нөгөөх нь 3 суртай x логарифм 3 суртай x. За тэгвэл орлуулах хэрэгтэй. Хоёр адилхан юм байна. Тэгэхээр 3 суртай 5x6 бүгд тэ а гэдэг орлуулчих. А энд 3 суртай x болохоор бүгд тэ b гэдэг орлуулчих. За тэгэхээр эндээс юу болох вэ гэсэн чинь 3-ны 4 3-ыг үрчих нь a гин квадрат хасах нь 18-ыг үрчих нь А 3-сээ 5x6 а гэдээр орлуулсан. А 3 суртай x-ээ b гэдээр орлуулсан. За тэгээд тэнцүү хасах 6-г хүрчих. Хасах b-ийн квадрат гэсэн үг шүү. За тэгэхээр эндээс 3-ны 4 ч 3a-гийн квадрат маань 9a квадрат хасах нь 18ab хасах нь 6b квадрат. За энэ хэрэг хураалаа 3 гэхээр 12a квадрат хасах нь 18ab хасах 6-аа урагшаа гарахнаа. За бүгдээрээ 6 тухагдах юм байна. 6 тухаач. Тэгэхээр 2a квадрат
зурга тухаар ураби зурга тухаала би квадрат. За эндээс бүгдээрээ а квадрат а энэ бол нэгэн төлөв нэгтгэлэн агийн квадрат бгийн квадрат а бэри өрчөөс нэг нэг зэрэгтэй өрчүүлэхээр квадрат хоёр бүгд хоёр зэрэг алга гэж байна. Тэгэхээр бүгд тэнцүү зэрэг алга гэж нэлээ нэг квадрат хоёр зэрэг алга гэж байна. Гэтийн харсан учраас нэгэн төлөв нэгтгэл байна. Тэгэхээр бүгд тэрийг хоёр талыг нь а-гийн квадрат болж. За б-гийн квадратыг хуваасан ч болно а-б-гийн үржвэрт хуваасан ч адилхан гарна шүү. Эцсийн үр дүн. За би энэ төгсгөлийнх нь б-г квадрат болж дөө. Эсвэл зүгээр бүлгэлээс явуулж том руу задлж болно. А квадрат жоох нь б-г квадрат хасгана 3 а-б бахан б-г квадрат нэмэх нь. За тэгэхээр эндээс энэ маань а квахан б-гийн квадрат хасхан 3-ыг өчнөний нэр хуваагдлаа. А квахан б нэмэх нь. За тэгэхээр энэс бүгд тэ а квахан б-ийн хувьд сахан квадрат гэжтэл утнаа. Тэгэхээр манай 2 т-гийн квадрат хасхан 3 т нэмэх нь 1 гэсэн квадрат гэжтэл болох нэ. Тэгэхээр т 1 2 маань т юм коэффициентийг эсрэгээр авлаа. Нимх нь хасхан 3-ын квадрат 9 хасхан 4-ийг үрчхэн а1 c1 хуахан 2-ийг үрчхэн а. Тэгэхээр эндээс 3 дээр нимх хасах 8 буюу 1 болчихно хуахан 4. Эндээс бүгд тэрэ т-гээ олоход 3 дээр 4-ийг 1-ийг нэмээ 4 4 тухаалаа 1. Манай т2 маань 3-аас 1-аар 2 4 тухаар 2 нэг. За т-гэр бүгд тэрэ юу хэмтгэлсэн бэлээ гэсч а хуахан б-г хэмтгэлсэн. Тэгэхээр а квахан б 1 юм бэ? Эсвэл а квахан б маань 2-ны 1 юм бэ? Өөрөлд эндээс юу гэсэн үг вэ? Шийдэл хорь хөчгөр а маань б-тэй тэнцүү юм байна. За энэ болохоор ийшээ 2, ийшээ б-г хөчгөр 2 а маань тэнцүү б-тэй тэнцүү. За одоо оруулнаа. А-гаар бүгд тэ юу авсан блээ? 3 суртаа 5-ыг сасхын 6 юм байна. А-гаар бүгд тэрэ 3 суртаа 5x-с хэн 6-аг тэмдэглэсэн. B-гэр бүгд тэрэ 3 сурт x-ийг тэмдэглэсэн. За доор орлуулж 2-ыг хүрчин A-гаар бүгд тэрэ 3 суртаа 5x-с хэн 6-аг а B-гэр 3 суртаа x-ийг тэмдэглэсэн. За ийм хоёулаа бүгд нэгтгэлж байгаа юм байна. За арай хэлбэрлэж болчихж байгаа тий. За ижил суртаа юм чи бүгдэр орхиноо. Тэгэхээр эндээс A 5x-с хэн 6 маань x-тэй тэмдэглэсэн. Даан бүгдээр орхих хэр урдаа коэффициент юм чинь 2-оо ийшээ зэрэг болгоод оруулчихъя. Тэгэхээр логарифм 3 суртай 5x-с хасхын 6-ийн урд 2 маань зэрэг болоод орчихно. Тэгээд манай энэ маань логарифм 3-т x тэнцүү байна. Логарифм 3-ыг хайлаа. За одоо эхний тэгшлээ бүгдээр олноо. x-ийг уршаарлаа. 4x хасах 6-аа хашаарлаа. Энэ логарифм 3-д хайлаа. 5x-с 6-ын квадрат нь x. За эндээс x боллоо. 6 бахан 4 буюу 2-ны 3. Нөгөө манай шийд маань 1.2-оос их байх хэрэгтэй гэсэн чинь. Тэгэхээр манай эхний шийд 1.5 дотор холмжийг хангаж байна. Хоёр дахь нь эндээс бүгдээрээ 25x-ийн квадрат хасах нь 30-ыг 2 хүртэлээ 60x, 6-ын квадрат 36 тэнцүү x. Тэгэхээр 25x квадрат x-ийг урагшаагаарлаа 61x нэмэх нь 36. За эндээс x нэг 2 олноо. Тэгэхээр 61. 61-ийн квадратаас хасгаан 4-ийг үрчгэн а нь 25, c нь 36. Хуахан 2-ийг үрчгэн а. За тэгэхээр манай дискриминантаас язгуур хэд гарах юм бэ? Бүгдээ харъя. За 61-ийн квадрат маань за би тооны машинт ч ёо. За 61-ийн квадрат маань нэ шүү дээ 3721 байна. Тэндээс бүгд ингэж хэд 100 буюу 3600 хасахаар 121 гээд язгуураас 11 гарах юм байна. Тэгэхээр эндээс манай нэгдүгээр шийд маань 61 дээр 11-ийг нэмээ 50 хуваачих юм байна. Өөрөөр хэлбэл 72-ийг хуваах нь 50 юм байна. 1.44. За 2 дугаар шийд маань 61-ээсээ 11-аасаад 50 оо нэгтэй тэнцсэн байна. За бас нэг шийд гарсан бүтрийн 1.5. Тэгэхээр
манай 3 дугаар шийдэн 1.5. Тэгээ бүгд тэрэ тодорхойлогдох юм жаа авсан. Чин яала x маань 6.5-аас их байсан. Гэвэл 1.2-оос их тоох хэвээр. Тэгэхээр манай хариу нь 144 ба 1.5. Нийт форматрал нь чи гадна тал тах юм байна. Тэгэхээр манай хариу нь 144 ба 1.5 гэсэн сэр байна. За нэгэн тайлбарлаж агих дахиад нэг тэгштгэл тайлбарлачихё. За тэгэхээр 4.441. За энд бас бүгдэр адилхан тодорхойлогдмож авна. За тэгэхээр тодорхойлогдмож логаритм агуулс учраас тодорхойлогдмож нь логаритмын ард байгаа чи x-с хэнийг маань t-с эрсэх. Өшөө логаритм аа тэгэхээр x-с хэнийг t-с гэж татсан чи квадрат нь t-с гэл биш таараа. Тэгэхээр маань тодорхойлогдмож маань x нь 1-с их тогох юм биш үү? 1-с их тог. За 1-с их том чи бид шил энэ b-эр өшөө боломжоос асч. За одоо тэл бодлого атнаа. За хамгийн их нэг харсан чи энэ нөгөө манай квадрат энэ юу юу гэсэн юм бэ гэсэн чинь 4 суртаа x-с хэнийг квадрат чинь 4 суртаа x-с хэнийг өрчгөн логарифм 4 суртаа x-с хэн гэсэн. 4 суртаа x-с хэнийг 2 удаа өрчөр байгаа гэсэн. Хасхан 3-ыг өрчгөн x-с хэн гэснэ. Эндчээ логарифм 4 суртаа x-с хэнийг квадрат гэсэн зэргийн бүтэр урагшаа оруулаад 2-ыг өрчгөн тэнцүү хасах дөрв. За тэнгуут бүгд энд чинь нэг юм чинь ашиглах нэ. За энэ хэсгийг А-гийн зэргийн Б-г өрчин С гэж хэл тэгэхгүй бүгд энийг А-гийн Б зэрэгтийг гадуураа С зэрэгтэй очил. Яг энэ ёсоор яах юм бэ гэж ихний бодлого маань 11-ийг өрчин 4-ийн логаритм 4 суртаа x-с хэнийн гадуураа дахиад зэрэг нэгэ тавьчих болно. Амбли энэ маань логаритм 4 суртаа x-с нэг гадуураа зэрэг нэгэ тавьчих болно. Тэгээ хасх нь 3-ыг өрчгөн x-с хэнийн квадрат логаритм 4 суртаа x-с хэнийг тэнцүү хасах дөрв. За тэгсэн чинь манай логаритм нэг юм чанар байдаг те. А-гийн логаритм а суртаа б гэдэг энэ хоёр маань адилхан байвал хариун энэ б гарнаа. Энэ б. За тэгэхээр маань 11-ийг өрчнө гэд энэ хоёулаа энэ төрийн тоо, энэ төрийн тоо гэжээс энэ маань x-с хэнийг болчихно. Тэгээд зэрэг нь логаритм 4 суртаа x-с. Хасх нь 3-ийг өрчгөн x-с хэнийг квадрат тэгээд логаритм 4 суртаа x-с ханг тэнцүү хасах дөрв. За ингээ харсан ч юм бэ штэ. Бүгд энд x-с хэнийг зэрэгтэй а гэж үзээ л та. 11 а 1 би а-г оруулж. Тэгсэн чинь энэ хэсэг маань юу юм бэ гэсэн чинь яг энэ үний урд 2-ыг өрчих юм боيو. Манай зэргийн маань а гэсэн зэргийн маань квадрат нь багхгүй. Тэнцүү хасах. За эндээс аага олч. За 3 а квадрат тэнцэнд яртгараалаа. 11 аага хойш аваалаа. Хасх нь 4. За эндээс а 1 2 бол. А 1 2 маань а-гийн косыг эсрэгээр авлаа. 11-ийн квадрат 121. Хасх нь 4-ийг өрчгөн а 3 с нь хасх. Баах нь 2-ийг өрчгөн а. За тэгэхээр эндээс 11 дээр нэмэх нь хасх нь 6. За манай дискриминант нь хэдвээ гэсэн чинь 16 3 өшлө 48 дээрээ 121-ийг нэмэхээр 169-с 13 гарна. Тэгээ маань нэгдүгээр шийд маань 11 дээр 13 юм лээ 24 2 6 туулаад 4. Хоёрдугаар шийд нь 11-с 13-ыг хаслаа. Хас 2 хураалаа. Хас 3. За тэнгуэтл аагаар чинь бүгдээр юуг тавьсан бэлээ гэдгийг тавинаа. X-с хасх нь 1-ийн зэрэг нь логаритм 4 сурт x-с хэнийг орлуулсан. За энэ 4 эсвэл энэ маань хасх 3-ийн 1.
хүртэл би x-ийнх нэг x маань нэгээс их тоо гэдэг тоолмж авсан шүү дээ. Тэгэхээр эерэг тооны зэрэг хизээж хасах тоохоор учраас хасах гомны бол болохгүй. Тэгэхээр манай хариу нь ихний тэгштэл маань. За эндээс x-ийг бүгд тэ яаж болох юм бэ гэхээр энэ тэгштлийнхаа урт талд нь за би одоо нэг copy paste хийж авч яваад уралт нь хоёуланд нь логарифм тавьчих. Оо энэ манай ачих нь. За энэ тагаа. Энийгээ бүгдээрээ copy paste хийж авчна. За одоо эндээс уртталт нь хоёуланд хамаарч логарифм 4 гэж тавьчих. Логарифм 4. За тэгэхээр яах юм гэсэн чинь манай логарифмын тооны зэрэг учраас уршаа үрчигдлээ. Тэгэхээр энэ нь логарифм 4 суртаа x-ийн сонгийг үрчих нь логарифм 4 суртаа x-ээс хасах нэг тэнцүү 4 суртаа 4 маань 1. Тэгэхээр энэ маань логарифм 4 суртаа x-ээс сонгийг өөрийг нь өөрөөр нөхцөлж байгаа юм чинь квадрат гэсэн үг. Квадрат 1 гарна гэвэл чинь 4 суртаа x-ээс сонгийг маань 1-тэй тэнцүү логарифм 4 суртаа x-ээс сонгийг маань хасах нэгтэй тэнцүү. За эндээс x-ээ олно гэхээр би нэг логарифм 4 суртаа 4 логарифм 4 суртаа 4 өрчлөнэ. За нэг зэрэг оруулла хэвээрээ хасах нэг зэрэг болгож оруулна. Тэгэхээр манай тэгштэл маань юу ааш тохирох вэ гэсэн чинь 4 суртаа x-ээс сонгийг тэнцүү хоошоо орлоо. 4 суртаа 4 логарифм 4 суртаа x-с гээд хасах нэг хоошоо гарлаа. 4 суртаа 4-ийн зэрэг нь хасах нэг. За одоо логарифм 4 байна. Тэгэхээр энд x-с нэг маань 4-тэй тэнцүү. Энд x-с нэг маань 4-ийн хасах нэгтэй тэнцүү. Тэгэхээр эндээс x маань 5-тэй тэнцүү. Энийг хоошоо оруулаа. X маань 1-дээр нэг 4-ийн хасах нэг 4-ийн 1. Тэгэхээр 125. Манай тодорхойлмож нэгээс ихээс учраас энэ хоёр маань хоёулаа хариу болох нь.